Масалтай татсан чи яваа мэдээ. За. Ах нь ингээ уйлаад. Өө, хоёулаа цаашаа орсон. Цаашаа орсон, тайлбарлаа. Алив цаашаа ороод ахтай тайлбарлаад өгч. Туслаарай. Юу вэ? Хэн бэ? Өө, чи байж. Мэдээ байж. Юу вэ? Яагаад байгаа юм бэ чи? Яах ч байгаа та гурван муу хушиг минь? А? Нааша нэг нэгээр өрөөд ир. Үзэх юм уу? А? Үзэх юм уу? Наашаа ахтай битгий саад бололтой. Ах нь зүгээр бариантай талах өгөх гэж байсан байхгүй. Эсвэл нэг нэгээрээ өрөөд ир. Би нохныг чи хазнаа. За. Shut up! Just shut up! Shut up! Үүш. Үүш. Чи одоо яахад ярихгүй байлгүй хаалга малга мэдэхгүй орж ирдэг юм чи. Хаалга чинь нүдсэн юм аа ууган. Тэгээ та хэд онгойлгох шинжгүй харан ороод ирлээ. За хөө, өнөөдөр намайг энд хэн ч хүчирхийлээгүй шүү. Би хүчирхийлэлд өртөөгүй. Тайван байгаарай. Үгүй, би харин өчигдрийн явдалд баярлаа гээл хэлэх гэж орж ирсэн юм л та. Аа. Юу, наад чи бол мэдээж байх асуудал байхгүй юу? Би ч нөгөө нэг эр хүнийхээ хувьд иймэрхүү асуудлыг үздэг байхгүй юу? Наадхан дээрээ санаа зоволтгүй шүү. Зүгээр за. Чамд ерөөсөө хэлээгүй байхгүй юу? Мэдээж надад л ах л да. Тийм, би тэгээ чамайг орж байгаа чинь харчингуут аюултай айл гэдгийг мэдээд энэ хоёрыг аваад очихгүй юу. Зүгээр зүгээр. Йоо, манай байр биш л дээ. Бас чамд ерөөсөө хэлээгүй. За, бид нар завгүй байна. Энд ээж ирэх гээд байна, ойлгож гинөө. Гэр орноо цэвэрлэмээр байна, явчих. Хөөх, та хэд чинь бүр бас гэр орноо цэвэрлэдэг юм уу? Хөө хөө хөө. Бид гурав ч гэсэн адилхан хүн. Тэр ган ирээ. Энэ ян ирээ. Би тон ирээ. Бид гурав нийлээд хэрээс. Тэгээ оёдлын хэрээс биш. Хэрээ дээр англиар S залгаад олон тоон дээр хэрээс. Хэрээс. Хэрээ ойлгож байна. Наа чи тахиа болчоод. Аа наа чи. За, би юу та хэдэд бэлэг авчирсан. За, юу бэлэг вэ? За, яв яв яв. Хэрэггүй, яв. Ямар бэлэг юм? Ой, ган ирээ. Юу юм? Вакс. Вакуса. Чи тийм чи дуртай юу? Тийм штэ, мэдэн штэ, мэднэ. Энэ хараа, үгүй, энэ Вакс чинь бүр бараг 70 жилийн түүхтэй гэж штэ. Оо, тийм үү? Тийм. Тэгснээр чи те Солонгос улсад эмийн зориулттай гарч исэн ч гэсэн Явонд хүмүүс хэрэглээд эрч хүч сэргээх ундаа болж Вакус гэдэг нэрээр түмэн олонд алдартай болсон юм билээ штэ. Аа. Тэгээд 5 сарын 30-наас 10 сарын 31 хүртэл сар болгон хонжиртай арстан шалгаруулж байгаа юм билээ. Хонжуроо. Тийм, хонжирт нь юу юу байгаа гэж харнаа хосоор явах эрхийн бичиг. Тэгээд бүр зурагт, цахилгаан скутер. Тэгээд iPhone 17. Тэгээд ид бүрэн компьютер заяа. Walmart-ийн эрхийн бичиг заяа. Тэгээд биш л beauty-гийн ваучер. Хамгийн том аз нь 10 сарын 31-нд автомашин. Ган ирээ, нам алдахгүй шүү. Автомашин. Тий. Чи тэгээ яаж азтан болно гэж? Аа. Энэ вакус чинь бүр таван төрөлтэй юм байна. Аа. Тийм. Хамгийн ойр байгаа дэлгүүр рүүгээ ороод таван төрлийн худалдан авсан баримтаа вакус цэг мн л орж бүртгүүлээд азтан болох юм билээ шүү заяа. А наадхаа юу ичих? Хөргөч рүү ичих. Энд наадхаа буцаагаад хий. Тэгээд хөргөч рүү мэдөө. За, болоо авъя. За, одоо чи яваа. Үгүй, би та хэдэд туслах уу? Бид гурав юугээл чамаар туслуулаа байж явах юм бэ? Юу болцгоож байна энд? Оо ээж. За, би явлаа. Чи яваа. Ой ой, байж өмнө. Та нар ийш гарцгаа. Гурав гэрээ цэвэрлээд. Өө, дуугаа гараа. Гар. Үгүй наад чи хамаг. За, миний охин сууч. За, би энэ өдрийг ямар их хүлээвээ ёстой нэр. Би бүр яг л ийм бэртэй болъё гэж бодож ирсэн. Ёстой нэр. Миний энэ сэгсгэр хүүг яа таасан ийм хөөрхөн ямар хөөрхөн юм бэ? Үгүй ээ, би мэдэж гин, мэдэж гин. Эгч нь мэдлэгээ яадгийн. Ойлгож байна ээж. Би энэ эмгээ чамд өгье. Энэ миний хадам аав ээж надад бэлэглэж ирсэн. Тий. Одоо чамд өгөх цаг нь болсон. Үгүй эгч би нэг авахгүй байхаа. Одоо тэгээ удахгүй хөөрхөн хүүхэдтэй болно. Хэдүүлээ сайхан сайхан. Эгч би нэг авах хүн биш байхаа. Мо. А Тодоо. Тэс ээж. Юу? Энэ охиныг хүргэж өг. Чи яваач. Одоо явъя, одоо явъя. За баяртай. Алив ээж нь үнсье. Миний охин орж гарч байгаарай. Одоо би миний мэдсэн юм чинь миний охин байнга орж гарч байгаарай. Чи яваач. Йоо. Саяны охин манай бэр мөн үү? Мэдэхгүй. Цас гар. Үгүй чи гяс гараа явахад яад юм бэ чи? Харин яана уучлаарай. Мэ. Аа тэр надад ээж чи. За би явлаа шүү за. За яваа. За баяртай. Хөөе. Би маргааш парк орно шүү дээ. Чи хамт орох уу? Тэгээ чи парк орохоор би яах юм? Ээж чи хэлдэг үнэн юм байна дөө. Юу вэ? Чи угаасаа зүгээр л хөлдүү сэгсгэр юм байна шүү дээ. За маргааш уулзъя. За баяртай. Яах юм бол? Shut up! Just shut up!.